За сайн минь намайг Эрдэнэцэнгийн Эрдэнэт л гэдэг. Би энэ Harvard-ийн их сургуулийн бизнесийн удирдлагын магистр суралцах гэж байгаа. За тэгээд сүүлийн жилүүдэд ингээ харахад Монголын олон залуучууд дэлхийн томоохон компаниудад удирдах төвчний ажил эрхэлж байна. Тухайлбал техник технологийн одоо тэргүүлж компаниуд болох Amazon, Google, Apple, Facebook гэдэг олон компаниуд, эсвэл баг санхүүгийн томоохон компаниуд болох Goldman Sachs, Morgan Stanley гэх компаниудад олон олноор ажиллаж байна. Энэ амжилт нь бол Монгол залуучууд маань өнөөдөр аль хэдийнэ одоо дэлхийд өрсөлдөх үйс боловсон хүчин болсныг бол харуулж байна. Уг хүмүүсийн ингээ амжилтыг ингээ хараад үзээд байхад нийтлэг нэг тийм хэдэн шин чанар бол надад ажиглагдаад байгаа. Тэгээд бүгд өндөр одоо ажлын туршлагатай, өндөр боловсралтай, нийгмийн идэвхтэй, манлайлах шин чанартай болон гадаад хэл сайн сурсан хүмүүс байдаг. Ингээ хараад үзэхээр ерөнхийдөө өндөр боловсрал болон гадаад хэлийг суралцсан гэдэг нь бол одоо маш чухал юм аа. Тэгэхээр гадаад сургуулиуд мэдээж өндөр боловсролыг бол олон янзаар хүн сурч олно. Гэхдээ гадаадын топ их сургуулиудад орох бол яагаад нэг цамлал нь болно. За гадаадын их сургуульд орно гэдэг нь бол өөрөө маш том шалгууртай байдаг. Хамгийн ихнээсээ бол шалгалтууд өгөх хэрэгтэй те. Дэлхийн стандартчлагдсан SAT гэдэг шалгалтыг өгөх хэрэгтэй. За тэгээд төвшин тогтоох одоо хэлний TOEFL буюу IELTS гэдэг шалгалтыг өгөх хэрэгтэй. Энэ шалгалтуудаа өгсөний дараа материалаа бүрдүүлэх гэж бас нэлээд их юм болно. Жишээлбэл та сургуулаа хэрхэн сонгох уу, эсээгээ яаж бичих үү, багшийн тодорхойлтыг хэрхэн гаргах уу, тэтгэлэг хөтөлбөрт яаж хамрагдах уу гэдэг олон дамжлагууд байдаг. Энэ бүхний талаар шат дараалтай мэдээллийг авах хүсвэл Univision-гийн гэрийн багш цэсийг сонирхоорой. Univision-ийн кино багцад гэрийн багш цэс шинээр нэмэгдлээ.